Төр хэмээгчин төрсөн бие хүч сүр сүлдэртэй гагцхүү түүний сүрэн дор дундарч сүлдэн дор хамгаалагдах заяаг эдлэх чадваргүй этгээдсээр төрийн өмчит компаниуд дүүрсэн байна. Баримт 360 нэвтрүүлэг Мятад үүрлсэн хулгайг эрен сурвалжилж байна. Мят төрийн өмчит компани өнөөдрийн байдлаар эвдэрхий түрээсний онгоцны засварт 15 сая орчим долларыг зарцуулчихад байна. Энэ бол мэргэжлийн ур чадвараараа өөрийгөө онцлуулан онцгойруулж байгаа мөнх тамир захирлын үед гарсан засварын зардал. Баримтыг тодруулъя. Мят төрийн өмчит компани нь 2022 оны 10 дугаар сарын 11-ний өдрийн төлөөлөл удирдах зөвлөлийн 1222 дахь долоор өргөн биет агаарын хөлгийг үйл ажиллагаанд түрээсээр ашиглах тухай шийдвэр гарсны дагуу AirCap Aviation Limited компанитай Boeing 787-9 загварын 2 агаарын хөлгийг 8 жилийн хугацаатай буюу 2031 он хүртэл түрээслэхээр гэрээ байгуулсан байна. Улмаар EIMJL бүртгэлийн MSN 60326 үйлдвэрлэгчийн дугаартай болон EIUBN бүртгэлийн MSN 60322 үйлдвэрлэгчийн дугаартай 2 агаарын хөлгийг 2023-2024 онуудаас тус түрээсэлж эхэлсэн байдаг байна. Boeing 787-9 загварын 2 онгоцны нэг нь их засварт орох хугацаанд болсон гэмтэлтэй онгоц. Тэгвэл энэ 2 онгоцыг түрээслэх үеэр түрээслэгч AirCap UK Aviation Limited компани зүгээс Мят төрийн өмчит компанид ирүүлсэн албан мэйл нэгэн ноцтой дүгнэлт ирсэн байдаг юм а. Сонирдуулбаас AirCap Aviation Limited компани нь агаарын хөлгүүдийн 4 хөдөлгөөрт шалгалт хийхэд 3 хөдөлгөөр нь тэнцэж, 1 хөдөлгөөр тэнцээгүй болохыг албан имэйлдээ тусгажээ. Тодруулбал MSN 60322 серийн дугаартай агаарын хөлгийн ESN 958273 дугаартай хөдөлгөөр тэнцээгүй байна. Иймээс MSN 60326 серийн дугаартай агаарын хөлгийг 2023 оны 2 дугаар улиралд Монгол улсад нийлүүлж, харин MSN 60322 серийн дугаартай хөлгийн ESN 958273 хөдөлгөөрийг сольсны дараа буюу 2024 оны эхний улиралд нийлүүлэх саналыг хүргүүлж байна гэжээ. Эрчс Монгол Мят компанид хийсэн хяналт шалгалтаар зөвхөн санхүүгийн зурчлалыг л илрүүлсэн болохоос бус эвдэрхий агаарын хөлгийн аюулын талаар хяналт хийсэнгүй. Энэ бол маш ноцтой асуудал. Boeing 787-9 загварын онгоц нь 315 зорчигчийн судалтай том хөлөг юм. AirCap компани дүгнэлтийн хүрээнд Мят төрийн өмчит компани эхний ээлжинд авахар төлөвлөж байсан MSN 60322 серийн дугаартай онгоцыг төр хойшлуулж, MSN 60326 серийн дугаартай агаарын хөлгийг хамгийн ихэнд хүлээн авч түрээсэлсэн байна. Гэтэл энэхүү түрээсийн онгоцны хөдөлгөөрийг үйлдвэрсэн General Electric компаниас 2023 оны 7 дугаар сарын 6-ны өдөр 958360 сериал дугаартай хөдөлгөөрт, мөн оны 7 дугаар сарын 26-ны өдөр 958362 хөдөлгөөрт шалгалт хийхэд 12 төрлийн гэмтэл байгааг илрүүлжээ. Нэгүгээр хэлбэл түрээсийн 2 онгоц хоёулаа эвдрэлтэй байсан гэсэн үг. MSN 60322 серийн дугаартай агаарын хөлгийг түрээслэгч компани эвдэрлийг засны дараа Мятад онгоцыг нийлүүлэхээр тохирсон бол харин MSN 60326 сер дугаартай агаарын хөлөгт 12 төрлийн гэмтэл байгааг хөдөлгүүр үйлдвэрлэгч компани нь олж илрүүлсэн байдаг юм а. 12 төрлийн гэмтэлтэй онгоцыг сар тутамд 775 мянган Америк доллар төлж түрээслэхээр Мятын захирал асан мөнх тамир гэрээ хийсэн байна. Энэхүү гэрээний үнийн дүнг Мят төрийн өмчит компани төлөөлөл удирдах зөвлөл огт мэдээгүй байгаа нь хачирхалтай. 2023 оны 8 дугаар сарын 4-ний өдөр Мят төрийн өмчит компани AirCap Aviation Limited компани хооронд MSN 60326 дугаартай онгоцыг хүлээлцэх баримт үлдэж, агаарын хөлгийг манай тал хүлээн авсан байдгийг. Ингэхдээ гэрээндээ дээр дурдгдсан 12 төрлийн гэмтлийг 500 цикл тутамд хянана, зөвхөн засварын материалтай холбоотой зардлыг түрээслүүлэгч төлнө гэх гэрээг хийсэн байх юм. Энэ нь түрээслэгч тал буюу Мят төрийн өмчит компани санхүүгийн эрсдэл өрнө гэсэн үг. Өнөөдрийг хүртэл Мят түрээсийн эвдрэлтэй онгоцондоо сар тутамд $775 мянган төлж байна. Хамгийн хачирхалтай нь эвдрэлтэй онгоцыг түрээсэлсэн Мят төрийн өмчит компани AirCap UK Aviation Limited компанитай хувилсан уу гэдэг асуулт. Эрүүл ухаанаар тунгаахад эвдрэлтэй онгоцыг түрээслүүлэгч тал нь засвар үйлчлэгийг нь хариуцах ёстой. Харин түрээсэлж байгаа Мят төрийн өмчит компани яагаад засварын төлбөрийг гаргаж байгаа вэ гэдг нь анхаарал татаж байна.
Тиймээс л Мөнх Тамир түүний багийн ажиллагаа хуудуутай байгаа нь илэрхий Мөнх Тамирыг Мятын захирлаас халах шиг амархан ажил байхгүй. Харин түүний маавчсан сүлжээ тэр чигээрээ Мятад үлдэж байна. Эвдрэлтэй онгоц түрээслэхэд оролцсон Мөнх Тамирын багийн гишүүдийг энд дурдъя. Мят төрийн өмчит компани үйлдвэрлэлийн газрын захирал, ерөнхий нисгэгч Гантулга, захиргаа удирдлагын газрын захирал Мөнх Марл, бизнес удирдлагын газрын захирал Баттайр, санхүү удирдлагын газрын захирал Цэгц, хангамж үйлчилгээний газрын захирал Төвшинтөр, маркетингийн албаны дарга Инхтуя гэсэн Мятад оронсон маф тэр чигтээ үлдэж байна. Монгол Улсын засгийн газар ерөнхий сайд Гомжовын Зандар Шатар, зам тээврийн сайд Дэлгэр сайхан танаас надад асуух асуулт байна. Хөдөлгүүр нь цууралцтай хөлгөөр хэдий болтол зорчигчдыг тээвэрлэх вэ? Мят цууралцтай хөдөлгүүртэй онгоцоо унагсан тохиолдолд хэдэн зуун хүний амь насыг хэн төлөх вэ? Үндэсний авиа компани болтлоо статусаа томсгосон байдаг. Мят төрийн өмчит компани дараагийн удирдлагаа сонгон шалгаруулах хүртэл Мөнх Тамир ба түүний маф онгоцны засвар нэртэй хэдэн зуун Америк долларыг цавчсаар суух. Мятын түрээсийн онгоцонд засвар үйлчлэгээ оруулахын тулд засварын байрны түрээс, буулгалт, суйрлуулалт гэдэг нэрээр их хэмжээний мөнгөн урсгал гарсаар л байна. Яг ингэж төрийн мөнгийг цавчих арга Мятад нутагшаад олон 10 оныг үдэж байна. Гэтэл салбарын байгууллагатай хяналт шалгалтаа хийж чадахгүй байгаа засгийн газар зам тээврийн яам нууцлагдаагүй хулгайг талсан зогсоох бэр чадал нь дутаж байна гэж үү. Мөнх Тамир Мятаас явж болгоч түүний бүлэглэлийн хулгай тус компанид үргэлжилсээр л явах болно. Зөвхөн удирдлагыг халснаар хулгайг зогсоохгүй. Бүхэл бүтэн баг сүлжээ ажиллаж байгааг зам тээврийн яамны хяналт шалгалтын газар олж илрүүлэх үүрэгтэй. 9.6 тэрбум төгрөгийн алдагдал гэдэг Мөнх Тамирын багийнхны цавчсан мөнгөний хажууд жижиг тоо. Тиймээс компаниг ашигтай бас алдагдaltaй ажиллуулж чадаж байгаа X удирдлага нь ичих нүрээ баран хэвлэлийн өмнө боргож байна. 2025 оны 3 дугаар сарын байдлаар Мят төрийн өмчит компани 12 сая Америк долларыг онгоцны засварын зардал гаргачаад байна. Энэ үнийн дүн энэ төлбөр тооцоо өнөөдөр лавтай 15 сая долларт хүрсэн дамжиггүй. Төрийн өмч, татврын мөнгө хоёр уйлдаггүй учраас л хулгай, авилга хоёрт Мят төрийн өмчит компани оосрлуулчихад байна.